Бурхан Чамиг гишүүн 3 жилийн өмнө нээлттэй сонгон шалгаруулалтаар шүүхийн ерхий зөвлөлийн гишүүнд олон хүмүүс хүсэлтээ өгч сонгон шалгаруулалтанд оролцож ингээд одоо сонгон шалгаруулалтаар нэгээр гарч ирж эндээ шүүхийн ерхий зөвлөлийн гишүүн болсоо. Гэтэл нөгөө гарман дээр морио солидгуутай адилхан бүрийн ерхий хугацаа 4 жил гээд сонгогдож томлогдож ажиллана гэдэг ингээд тангараг өргөчөөд өнөөдөр хугацаанаас өмнө өргөдлөө өгөөд ингээд явах гэж байгаа нь өөрөө энэ хуулийн зөрчил мөн үү? Нэгт. Хоёрт ёс зүйн асуудал мөн үү? Та өөрөө хуульч хүн. Үндсэн хуулийн байгууллагын шүүхийн ерхий зөвлөлийн гишүүнээр 3 орчим жил ажиллалаа. Шүүхч нарын сонгон шалгуулалтын асуудлыг хариуцж исэн байгууллагад ажиллаж исэн. Гэтэл одоо ингээд хугацаанда ажиллахгүй хугацаанаас өмнө одоо ингээд өргөдлөө өгөө явж байгаа нь энэ хуулийг чи юу нэг хэн хэрэгжүүлэх ёстой юм бэ? Монгол улсын хуулиудыг шүүхийн тухай хуулийг зөрчиж байгаа асуудал мөн үү? Хуульч нар, шүүхч нар хуулийг сахиулах үүрэгтэй юу? Мөрдөж ажиллах үүрэгтэй юу? Тэгээ 4 жил ажиллана, би чадна гэдээ ингээд бүүн цаг зав гаргаад, бүүн сонгон шалгуулалт болоод 3-4 сар болоод ингээд сонгон шалгуулалтаас гарч ирж ирсэн өнөөдөр ингээд хугацаанаас өмнө би одоо ингээд өөр ажил албаншаал шилжих боллоо гэдээ ингээд гараа явж байгаа нь өөрөө хэр ёс зүйн асуудал вэ? Ёс зүйд хэр нийцэж байгаа асуудал вэ? Хууль сахиулагчийн хувьд, хуулийг хэрэгжүүлдэг хүмүүсийн хувьд, хуулийг хэрэгжүүлэхийг одоо санал болгодог одоо хямждаг байсан шүүгч нарынхаа одоо асуудлыг хямдаг байсан улсууд одоо ингээ өнөөдөр өөрсдөө ингээд асуудлыг ингээ гаргаад ингээ явж байгаа нь хэр зохимжтой вэ? Та өөрөө өнгөрсөн жил шүүхийн эрх мэдлийн шинжлэлийн одоо бодлогын баримтчгийг боловсруулж түүн дээр ажиллахад гол оройлтой ажилласан хүн. Ингээ их хурлын бодлогын баримтчгийг чинь баталж өгсөн. Тэгээ одоо ингээ бодлогын баримтчгийг хэрэгжүүлээд ажил дээр цаашдаа ингээд үр дүнгийн гаргаад ингээд явах байтал харин ч одоо энэ салбараа одоо ингээд орхиод ингээ явж байгаа нь одоо хэр нийцтэй юм болоо? Нийцтэй юм бол энэ дээр одоо нэг таавс хариулт өгөөч. Тэгэхээр миний одоо хүсэлт гаргасан процесс бол хуулийн дагуу явж байгаа гэж би ойлгож байгаа. За энэ дээр 21 оны шүүхийн тухай хууль заасан энэ одоо үндэслэл байж байгаа өөрийн хүсэлтээр одоо чөлөөлөгдөж болох. Тэгэхээр би энийг бол гишүүд маань бас их нээлттэй энэ тандаачаа гэж бас хүсэх байна. За би бол 3 жилийн өмнө та бүхний томилолтоор энэ одоо иргэдийн төлөөлөл бож шүүхийн системд одоо ажиллахаар ийм томилогдсон одоо хүн байж байгаа, хуульч хүн байж байгаа. За тэр утгаараа би ярих юм бол би хэдийгээр та бүхэнд тайлагнах одоо үүрэггүй бүрэн би дааж хараат усаар үйл ажиллагаа явуулах одоо ийм эрх үүрэгтэй хүн байгаа ч гэсэн би нэгэн төрлийн одоо улсын хурлын хүний нөөцийн одоо боловсон хүчин одоо гэж би ойлгож байна. Яг энэ томилгоогоо. Тэр үед бол сонгон шалгуулалтанд шалгарч за та бүхэн намайг энэ шүүхэн системд ажиллаараа гэд ингээд томилсон байж байгаа. За тэр утгаараа бол бас энэ хуулийн салбар дахь энэ боловсон хүчнийг бол энэ шүүхэн систем томилж ажилуулсан гэж бодож байгаа. За тэгээд энэ 3 жилд бол бас нилээдгүй ажил хийсэн. Хамгийн том ажил бол энэ шүүх эрх мэдлийн 10 жилийн одоо хөгжлийн бодлогыг одоо ингэж батлуулсан. Би бол одоо санджаал та тэр үед ажлын хэсгийг бол тухайн үеийн байнгын орооны хууль зүйн байнгын орооны дарга ахалж ирсэн. Тэр ажлын хэсгээр орж ярилцсанд орохтол хамгийн түрүүнд одоо чухал ажил бол энэ 10 жилийн одоо хөгжлийн бодлого байх юм аа гэж би одоо хэлчихсэн санаж байна. Тэгэхээр энэ одоо чухал ажлаа одоо бол хийж одоо би ингээд одоо гүйцэтгэсэн гэж ингэж ойлгож байна. За ёс зүйн асуудал мөн үгүй юу гэд. Энэ бол ийм л учиртай юм да. Ер нь хуульч хүн бол энэ
хуулийн салбарын яг мэрэгчлэрээ одоо хаанч ажилласан байсан өөрөө олвол нийгэмд үндэсний эрх зүйн тогтолцоондоо олвол контрибьюшн хийгээд хувь нэмэр оруулаад би явчихдаг гэж боддог. Тэгэхээр олвол энэ бол ёс зүйн асуудал гэхээсээ илүү тухайн хүний өөрөө хөдөлмөрийг хаана одоо илүү зохион байгуулалтын хувьд олвол оновчтой байрлуулах вэ гэдэг ийм асуудал юм баймаа гэж би ойлгож байна. Ёс зүйн асуудал мөн үү гэж асуусантай холбогдуулаад яагаад ингээд ийм санал ирж байхад хуульч хүний хувьд хүлээж авах боломжгүй юм аа гэд ингээд гарах тийм одоо ёс зүйн гэдэг юм уу одоо хувь хүний байр суурь байж болох юм уу? Би одоо ингээд 4 жилийн томилготой юм аа, их хурлаас томилогдсон юм аа, сонгон шалгуултаар томилсон юм аа, олон орон хүмүүстэй өрсөлдөж олон орон хүмүүсийг одоо өрсөлдөөнөөс гаргаж ингэж урдуур нь орж ирсэн. Хэрвээ та өрсөлдөөгүйсэн бол ахаад нэг таны оронд өөр нэг хүн хоёроор бичгдсэн хүн ороод суучих ёстой шүү дээ. Бүр ерхийг хугацаанд ажиллаад. Энэ дээр би ёс зүйн асуудал мөн үү гэдгийг асуугаад байгаа нь энэ. Боломжгүй гэж хариулах бололцоо байсан уу? Тэгэхээр би бол боломжгүй гэж боломжтой гэж хариулахаас өмнө би ер нь энэ үндэсний эрх зүйн тогтолцооны хөгжилд хаана байвал аль цаг хугацаанд байвал миний хувь нэмэр оролцоо илүү гарч ирэх юм бэ гэдэг дээр л би жинд дарж үтсэн. За тэгээд энэ 3 жилийн хугацаанд л би төрөө хэлсэн үнэхээр одоо чамгүй одоо чухал ажлууд хийгдсэн шүүхийн ерөнхий зөвлөл дээр. За энэтэй холбогдуулаад таврын чуулганаар нэлээд том зарчмын өөрчлөлтүүд одоо орсон байгаа. Энийг бол одоо дараа дараагийн шүүхийн ерөнхий зөвлөл хангаад явах ёстой байж байгаа. Би өөрийнхөө хувьд бол хуульч хүний хувьд бол одоо өөрийнхөө туршлага энэ олон жилийн одоо судалгаа хийсэн энэ одоо үр дүн үр бүтээлтэй би хаана одоо аль цаг хугацаанд илүү байвал хаана байвал илүү үр өгөөж нь гарах вэ гэдэг дээр л гэшүүд энд нэг ийм асуудал гарчлаа шүү. Энэ хилцүүлгээс одоо энэ хүн чинь ажиллаа өгье гэд өргөдлөө өгсөн бэ штэ. Ер нь ажиллаа өгөө би өөр ажил хийнэ гэд өргөдлөө өгөх эрх бол хүний ёстой үндсэн эрх штэ. Одоо та хэд маань нэг юм бодороо бид нар ажиллаа үргэлжлүүлж хий гэдэг одоо хандлага гаргана гэдэг юу болчих вэ гэхээр дургүй хүнээр ийм чухал ажлыг хийх гээд байгаа болж хуурч байна. Энэ үн чинь одоо өргөдөл өгснөөрөө тэр байр сууриа илэрхийлчихэд байгаа байхгүй. Нэг ийм асуудал. Хоёрдугаарт өөрөөр хэлбэл тэр өргөдөл өгж байгаа дээр бол ямар ч асуудал байхгүй. Энэ хүний эрхийн асуудал. А бид нар үргэлжлүүлээд ажилуулах гэхлээр өөрөө хүсэхгүй байгаа хүнийг одоо хүчээр ажилуулж байгаа юм шиг Монголын төр хэнийгч гоож ажилуулахгүй шүү дээ. Цалингаа аваад хийж байгаа ийм өндөр албан тушаалтныг өө та дургуйч гэсэн ажиллаад өгөөч гэж царай алдаж ийм гоох тухай асуудал бас байхгүй байхгүй юу? Одоо энд чинь яг энэ асуудал бүр яг шууд тавигдж байгаа болчоод байна. Та нар маань бодоор энэ боцох тэр дараагийн томилогдох асуудал эднэр бол өнөөдөр бидний хилцэж байгаа асуудал биш. Өнөөдөр бидний хилцэж байгаа асуудал энэ хүн ажиллаа өгье гэсэн байгаад л байгаад тийм шүү дээ. Тэгэхээр би контекстээс тэр дараагийн асуудлыг бол үнэхээр бидний хилцэх асуудал биш. Аа, буцах хүнээр төрийн ийм чухал ажлыг буцах хүнээр ачаа бүгд татуул гэж Монгол үг байдаг. Тэгээ энэ өнцгөөс нь бас нэг авч үзэх хэрэгтэй байх. Аа, зарим хүмүүс маань эмзэглээд байх шиг байна. Ингээд юуг өргөдлөө өгч нэг энэ чинь амьдрал юм чинь ингээд нэг томилчвал хаашаа ч хөдлөхгүй байна гэж бид нар хэрэг бодож байгаа бол зөндөө шалтгаанаар энэ ажлаа өгөх нөхцлүүд бүрдэж гарна. Тэгээ бидний хүслээс үл харгалзаад хүмүүс ажлаа өгөх, ажил солигдох ийм нөхцлүүд бол өвдчүүл одоо жишээлбэл яах вэ? Гэхдээ та ажилдаа үлдгээд конфтараа сууж яах вэ? Чи ийм би бол өөрөөр хэлбэл энэ хүний тухай асуудал яриаггүй шүү. Энэ институцийн тогтвортой байдлын тухай асуудал. Тэгээд өшөө тэр түрүү сая яригдсан нэг юм бол 10 хүн зэрэг ажиллаа өгөхд бол энэ бол жинкнээсээ асуудал гарч ирэх юм байна.
Энийг бол байнгын ороо бид нар бодож үзэхгүй бол энэ их хурлын хилцэх асуудал. А түрүү отгон чимэггүй нэг юу хэлж ирлээ тэр улсын их хурлд би тайлагнах үүрэггүй ч гэсэн бид нар таныг тайлагнах үүрэггүй асуудлаар чи ирж дуудаж хилцээгүй штэ. Та өргөдлөө өгсөн таны өгөхөөс томилогдох болон ажиллаа өгөх асуудал чинь бидний ирэх бид нар ярих асуудлаа ярддаг газраа яриа сууж байгаа. Түүнээс таныг өөр юм хийчлээ гэдээ дуудаж авчираад яагаад ийм шийдвэр гаруу гэж яриагүй. Таны ажиллаа өгөх асуудал энэ байнгын хорон дээр хилцэгдэх ёстой асуудал. Тэгэхээр энийг бас та анхаарч ярьж ээ нүд цааш таа.